урсгал зардал нь улсын нэгдсэн төсвийн зардалтай ордог. За тэгвэл энэ оны эхний 5 сарын байдлаар урсгал зардал 362 тэрбум буюу 16.9% өссөн үзүүлэлтэд гарчээ. Нийгмийн эдийн засгийн байдал өнгөрсөн жилүүдэд хүндхэн байгаа гэдгийг шинжээчид онцлоод байгаа. Мэдээж эдийн засгийг сайжруулах төсвийг танах зэрэг зорилтуудыг хэрэгжүүлснээр хямралаас багч гисэн ангижрах боломжтой гэж үзэж байгаа юм аа. Энэ дагуу улсын төсвийн урсгал зардлыг танах нь үр дүнтэй гэж засгийн газрын зүгээс үзэж зарим хэрэгжүүлэгч агентлаг газруудаа нэгтгэж эхэлсэн юм аа. За энд бараа үйлчилгээний зардалд цалин хөлс, цалин нийгмийн даатгалын шимтгэл, байр ашиглалтай холбоотой зардал, хангамж материалын зардал, норматив зардал гэд энэ эрүүл мэндтэй холбоотой ийм бэлтгэмж, эмнэлгийн хэрэгсэл бэлтгэлтэй холбоотой зардал, эд тогшил, урсгал засвар, за томилол зочны зардал гэсэн ийм гол гол зарлууд бол урсгал зардал дотор багтдаг байгаа. За энэ урсгал зардал бараа үйлчилгээний зардал бол нэг 40 орчим хувийг бол бүрдүүлдэг байгаа. Улсын төсвийн зарлалд хөрөнгийн зардал эргэж төлөгдөх цэвэр зээл болон урсгал зардал багтдаг. Тэгвэл урсгал зардал нь танагдсанаар төсвийн мөнгийг илүү ашигтай зүйлд зарцуулах давуу талыг бий болгодог. Энэ нь нэг үгээр хэрэглээг хянаж хазаарлах хэрэгтэй хэлж байгаа юм. За энэ урсгал бараа үйлчилгээний зардал бол 709 тэрбум, бараг 710 тэрбум төгрөг түрээд өнгөрсөн оны муу үетэй харьцуулах юм бол 15.7% бараа үйлчилгээний зардал бол голлон өссөн дүнтэй байна. Урсгал зардлыг танахын тулд цалин хөлс, бараа үйлчилгээний бусад зардал, зээлийн үйлчилгээний төлбөр, татаас ба урсгал шилжүүлэх зэргийг хянаж төлөвлөгөөтэй ажиллах ёстой байдаг. Ингээд нийгмийн эдийн засгийн хэвийн байдлыг хангах зорилгоор төрийн үйлчилгээний хүртээмж чанарыг бууруулахгүйгээр төсвийг баталж болзошгүй хямралыг тооцох цалин тэтгүүрийг тогтвортой хэмжээнд барих шаардлага үүсдэг байна.